Ер нь л одоо шууд хийх боломж болж байна уу? Тийм, хүмүүс миний дэлгэц харагдаж байна. Харагдаж байна тийм. Үгүй, надад бас харагдаад байна шүү дээ. Харин тийм шүү дээ. За яг би тийм. Оо, за болж шүү дээ. Айна, болж байна. Ингээл үнэн зүгээр. Тийм л дээ. Ямар хурдан юм? Энд ихтэй хиний өмнөх насаа? За. Эхнийх нь юм баг үсттэй. Юросоо тэмэл бүр аа нөгөө даа тэгвэл гар ноор юм байна би ойлголаа. Тэгвэл би шүүмжилхгүй. За, өвөл ажиллагааны чиглэл барилгын мэтрээ солонгосоо би төрөнгө мөнгөс мөнгө хөрөнгө хөв. Энийг та жаа найруулгах та бичих гэсэн юм шиг. За яах вэ? Зүгээр юм чинь. Яг энэ чинь их. Ана доош талаараа. Дээш талаараа. Харагдахгүй. Мөнхтөөл 30% технологи. Аха. 30% технологиор юу яасан? Одоо тэгээд. За одоо тэгээд бит хоёр тэдэн оны тэднээс нөхөрлийн гэрээ байгуулж. Нөхөрлийн гэрээ юу гэх юм? Дээр нь гэрээ гэж байсан шүү дээ. Тэгээд тэдэн оны тэднээс тэдэн оны тэдэн хүртэл үйл ажиллагаа явуулах. Тэдэн оны тэдэн хүртэл үйл ажиллагаа явуулах. Юу гэх юм бэ одоо? Та бичээд байгаа мөн үү? Үгүй юу? Хар яг уу. А за тэдэнд за тэгээд мөнхтөл мөнх насаа хоёр нь одоо юу гэдэг? Чи хэлээд бичээд байна. За та эсвэл шууд юу яах юм уу? Сонсож байгаа хоёул найруулж чи мөнхтөл мөнх насаа хоёр нь зөвшөлтснээ улмаас хамтран ажиллах гэрээ байгуулсан байгуулагд. Тэгээд зөвшөлт харилцсан зөвшөлтснээ улмаас хөрөлийн улмаас хөрөлийн гэрээ байгуулах зөвшөлт байгуулах зөвшөлтөлд хүрэх юм. Зөвшөлтний улмаас нөхөрлөлт байгуулах тухай гэрээ байгуулах. За тэгээд тав дээрний гарын үсэг ямар ямар юм. Тэгээд дараагийнх нь юм байна наа. Нөхөрлийн оноос нэр. Энэ бас нэр нь давхцаж болохгүй юм биш. Нөхөрлийн оноос нэр нь. Тэг ин чинь компани нэр энэ хоёр чинь тустай юм биш үү? Нөхөрлийн оноос нэрээ хойлоо. Баасан жаргалаа юу болж гэн? Болж гэнэ та хоёр. Ундрах хоёр. Нөхөрлийн оноос нэрээ хойлоо бас нэг башаа өөр нэг нэр тустай нэр өгөхтэй юм уу? Гүү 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 нөхөрлийн оноос эмтэ эм чин зөв шттэ. На за за за. Тэгээ та эмти эм эмтэ эм чин эн чин дараагийнхан нөхөрлийн оноос нэр. Тэгээд оршин байгаа газар альсан ясных энэ газар нь хоёр байж. Тэгээ хойлоо одоо оршин байгаа газраа юу яхаа юм бэ? Юу хоёр газар байж болно гэж байгаа шүү дээ. Яг Монголд офис надад юу гэдэг газар зохиож өчээд Монголд офис регистрийн дугаар гэдэг та зүгээр ямар ч хэмээ дурын тагаад байна. Том юу байлаа өө. Тэгээд одоо дараагийнх нь болохоор юу аахгүй юу? Хоёлаа үйл ажиллагаа явуулж байгаа хоёр газрын нөгөө оршин суугаа хайг юу хэрэгтэй. Одоо жишээ нь хоёлаа хоёр газартай байж болно гэдэг байгаа шүү дээ. Хоёуланд нь тэгэхээр чинь Монгол офисээр зүгээр юу аахгүй юу? Тэр үүсгэн байгуулж байгаа тэр нөхөрлөлийн байгууллагын хаяг бол тэр яг хоёр хаяг байгаа бол захиргаа гээд үйл төрийн газар гэж байгаад энэ дээр болохоор нөхөрлөлийн бүх гишүүдийн хаяг утасны дугаар нь хувийн баримт бичиггүй бүгд орно гэсэн чинь тийм. Тэгэхээр энэ дээр нь бол тэр. Тийм. За таа дээр ерхэд энэ та тгий орчих тоо. Тэгээд хоёлаа за Тэгээд одоо нэг нөгөө үйл ажиллагаа явуулж байгаа юуны бас хаяг хэрэгтэй юм байна л да. За та дурын тоогоо биччихгүй тэн дээр.
За тэгээд тэр юун дээр юу гэж байна? Байгуулгын хаяг гэж байна юу гэж байна? Аа гэрэн дээр дагвар дээр. Тийм байгуулгын хаяг аль бий ясны. Тийм байгуулгын аль бий ясны хаяг гэж байна. Эндэр навсраа заадаг улаан багт юу юм гэдэг. За тэгээд дараагийнх нь болохоор эрхлэх үйлдвэрлэл үйлчлэгээний төрөл хугацаа гэж байна. Төрлийн гэрээ 1-3 жилээр үйл ажиллагааны хугацаанд энд 3 жил гэж байна. 3 жил гэсэн байгаа. Тэгээд дараа нөгөө нэг хугацаагаа сонгож сонгох нөгөө юугаа бас бичнэ штеп. За, сонгох нь бас оруулна штеп. Юу ч чи 3 жилийн дараа дахиад бичнэ явуулах уу? Тий, явуулна. Юу ясны дараа 3 жилийн хугацаа ясны дараа 1 жилээр дахин сонгоно ч юм уу? 2017 оны Ага. Хөөе, та байна уу? Байна, байна. Багшаа байна. Багшаа бид хоёрт аягүй хийгээд хитүү юм аа. За. Хоорондоо ярилцаж чадахгүй нь. За. Талаар. За, ингэ. Одоо тийм мөхнас хинэ мөх тула мөхнаса. За. Баасан зэрэглээ та IT хийх гэж байгаа багш нилээ сайн харлаа л да. Хин баасан зэрэгл та хоёр бол бас ойлгохгүй юм гисэн тийм ээ? Ийхэд. Тэгээ нөгөө нэг мессенжерээр бичээд байгаа болохоор баска бичиж байгаа болохоос хамаагүй бичээ хооронд. Энэ удаадаа багш нь шалгахаа болие. Гэхдээ одоо үлдсэн цагдаар яг ямар зам ямар арга юугаар хийх үү гэдгийг багш нь тайлбарлаад эхний завгар маягтай юм хийгээд өгье гэх үү. Хамтарч ярилцъя гэдэг. Ягаад гэвэл энэ мөнхтүүл хин хоёр хийж байгаа яг эхний гар нь ор гэж үзэж байгаа боловч шүүд эхнээсээ нэг л болохгүй наа. Аа. Одоо хин энэ хин ширэлсэн байна. Хин ширэл